За минь, сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол Хоньчин Лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хоньтой бүжин чаа чаа хөдөөний хөдөө ля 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 ля. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хоньтой бүжин чаа чаа хөдөөний хөдөө ля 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 ля. Хотын олон дүү нартаа хөдөө нутгаа харуулнаа, хураг шиг харуулаа, дэлхийн хурууд харуулнаа, дуугаа олон норголвол цагдаа шүүхтэй туулнаа. Гэхдээ хамаагүй, зүгээр толгойн орсноо дуулнаа. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хоньтой бүжин чаа чаа хөдөөний хөдөө ля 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 ля. Хөдөөний хүн гэхээрээ халдвар бай халбгүй хонь мал хариулна гэдэг бодсоноос ч намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй, угаасаа Хоньчин Лавга хэзээ ч бичлэгээ болихгүй. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хоньтой бүжин чаа чаа хөдөөний хөдөө ля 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 ля.